Сайрцсан юм шүү дээ. Юу л тань хараад ой гутчихна. Намайг хараад уу? Тийм. Яг нэг өчнө байгаа. Амьдрах гээд. Та над руу амьдрах гэж амьдралаа балж байгаагаа мэдэж байна баха. Гант одоо бүгд бодлоо. тий одоо хүн одоо архинд орчдогтай адилхан одоо тэгээд хүн ч одоо өөрийгөө балж ингээд архиугаад байхгүй шүү дээ. Удамжид уусууч чинь. Тийм их одоо тэг нийгэм юм байна тий. Биднээс ядарсан ингээл амьдрах гал би одоо ингээд би одоо юу хийх бодож байна дөө. Би яаж мэдхий өөр юм хий гэж. Та ямар мэрэгчлээ юм? Би мэрэгчлэхгүй шүү. Тэгвэл хохин шүү дээ. Хохироо. За яах вэ? Мэрэгчл эзэмшээгүй таны хох байхгүй. Мод тасцахын оронд мод тарилтаа тэгвэл. Би тарьдаг аа. Би тарьдаг. За тэгвэл би танаас ганцхан юм асуу. Энэ одоо нарс вэ нөө одоо хар мод вэ нөө? Энэ үү? Тэ. Энэ чи хуурай хорхоо идсэн нарс л байна. За энэ нарс тэгвэл хэдэн жил болж иж ургад юм? Хэдэн жил болж иж ургаад хэдэн жил юу гэдэг шүү. Нэг 50 жил байдаг гэсэн. 50 жил бол 50 жил болох залуу сайхан мод болдог гэж л тарьсан мод. Би аа гэдэг юм мэрэгчсэн. Чулуун дөрч. Тийм. Хиний чулуун дөрч. Сүхний чулуун дөрч. Тийм. Сүхээ гой таныг нэг муухай хүмүүжүүлж байна. Дөнгөрсөн юм дээ. Тэ. Та бас өөр хүүхдээ ингэж хүмүүжүүлэх юм. Би юу ингэж хүмүүжүүлэх вэ? Яаж нийгэм сайхан ажтайхан босгоожгүй. Ингээд ажил хийгээд энэ бас ажтайхан амьдрах босгоож битэн чинь. Нийгэм буруу үгээд ах шаардлага байхгүй шүү. Та бид ингэж байгаа юм чинь нийгэм иймэрэл байж шүү. Та нэг ч гэсэн хүн, хоёр ч гэсэн хүн, гурван ч гэсэн хүн ийм хийхгүй л нийгэм цэвэршин шүү. Хийхгүй гэж юм дээ. Би өөрөө хийхгүй гэж би өөрөө ч гэсэн мод тарьдаг хүн тэгээд яг улам илүү ихийг л хайрна да. Хөө таны хүүхч одоо ингэ нүдэн дээр чинь одоо эцэг эхийн нүдэн дээр эцэг эхийн ийм хийгээд байгаа юм чинь хүүхч бас хийх хэлэлгүй, хийх хүсгэл хэлгүй. Одоо бараг энэ мотор амьсгалж мотор хүмүүжж байгаа юм. Тийм болох. Нийгэм гайг болох уу? Нийгэм гайг болох. Нийгмийг бид нийгэм одоо гайгүй болохоос өмнө болгоно шүү дээ. нийгэм гайгүй болохоос өмнө тань шиг хүмүүс ингээд модыг огтлоод дуусгаад тэгээд огтлох юмгүй болох байлгүй дээ. Тэгээд төмөрт тал нь яваад талыг ингээ огтлоо тэгээд сайхан сөлжөө тэгээд. Яагаад юм зард юм бэ? Байгаль орчиндөө бол та бол бодтой хөв нэмэр оруулж байгаа юм л шүү, тийм ээ. Муу унсан модыг авчирж ирээд цэвэрлээд байглаа цэвэрлээд тийм ээ. Тэрнийхээ олсон орлогоороо мод тариад. Нөө хаана тарих вэ? Одоо би юу яаж вэ? Одоо ийш лүнгийн наадал та нар харсан уу? Замын урд. За. Би тэнд тарьж байна. Хэдэн мод тарьсан бэ? Одоо нэг 200 гаруй мод тарьсан. Ургасан ч нургаагүй ч ажиллана л да. Тэг имэж хайруулж ийн гэсэн. Одоо энэ ч одоо бас тариххгүй болохгүй шүү дээ. Маа нэвтрүүлгийн хамт олон сонгон найрхан дөрөвт дуудлага өгсөн байгаа. Тэгээд дуудлагын манд бүрэлдэхүүн бол яг шуурхаа ирж байна. Тэгээд энэ ямар бүрэлдэхүүн дээр? Сонгон найрхан дөрвөн жижигүүрийн шуурхаа харны бүрэлдэхүүлээ. Үрдмэ цааш дэслэг шалтан зоож, шинжээч ахмад дөрж, ирүүн лөөж дэслэг шинод нарын хамт. Дуудлагын дагуул ирлээ. Ямар ч одоогийн байдлаар бол 1 4 5 машин зөвшөөрлгүйгээр мод аччихсан байдалтай эвдэрсэн гэж жолоо ширэн тайлбар тавьж байна. Тэгээд ямар ч одоо нэг дүүрийн хасагтыг хэлсүр авчиж журмашиндаа саадуулаад одоо гард булсны бичгтэй хүн бичихгүй хаанаас хаавар тээвэрж явж байгаа эцдүүд нэг энэ тогтоож шалгана да тань тогтоно. Тэгээд тогтоож шалгасны дараа тогтоож шалгасны дараа үнэхээр зөвшөөрөлтөй гард булсны бичгтэй болоод өндөө өгч болно. Үгүй бол тэгэл улсын орлогож хурааж авна. Ав тээвэр хэрэгслийг хураана. Одоо бид бүхний зорилго маань нэвтрүүлэг маань юмны эцсийг үздэг те бүх юмыг баримтаа нотлоготой гаргадаг болохоор энэ тээвэр хэрэгслүүд маань бүгд гарал үүслийн бичиг байхгүй. Өөрсдөө хэлжлээ бичиг байна. Тэ. Өөрсдөө одоо тээврийн хэрэгслийн гэрчлэгээ байхгүй. Жолооны үнэмлэх байхгүй. Гарал үүслийн бичиг гоожин байхгүй. Өөрсдөө хэлж шудраг хэлжлээ. Йоо тийм байхгүй авдаг ингээл ороо сурцсан. Тэгээ одоо нэг дүүрэг мүрэг дээр биднээс л гараад ирчдэг гэдэг. Өдөсдөгж байгаа байхгүй. Тэгээ бид хүн бол нэгэнт ингэж явсан те. Энэ сайхан одоо залуучуудынхаа те итгэлийг алдахгүйгээр цааш нь бүр яг улсын орлого болгодог юм уу гэтэл нь бас сурвалжилж явах гэдэг юм л да. Зорилго бол болон холбос шалгалтын хийгээд л эцсийн шийдийн танаар буцаад бичгээр малын бичгээр танилцуулж болно шүү дээ. Биш тухайн үед бол авч явахдаа гарал үүсний бичгтэй гоожинтойгоо явах хэрэгтэй шүү дээ. Энэ мод тий зөвшөөрөлт ямар ч замын цагдаа шалгана, ойн байцааг шалгана, бүх шалгуудаа үзэх ёстой. Араас нь бичиг өрөмд нь ирдэг гэсэн тийм асуудал байхгүй тийм. Байхгүй тэр бол танилцал араас нь аваад ирж байгаа л байна. За тэгээ та бүхний шуурхаа ирж газар дээр ингээ арга хэмжээ авч жаад баярлалаа. Тэгээ цаашдаа юу болохыг харцгаая тийм ээ. За ингээд бид бүхний мэдээлэл өгсөн
одоо хулгаймод очисон тээврийн хэрэгслүүд жолооч болон тий энэ машинууд дээр ямар арга хэмжээ авч байна? Яаж ямар шатндаа өгч байгаа вэ? 2010 оны 7 сарын 5-ны өдөр сонгоор хөндрүүн цагтаас дээрх нэвтрүүлэх гэх юм. Хулгаймод модтой машинд орж ирсэн дуулахын дагуу манай жижигхэн мөрөлдгөө очиж шалгахад 6 машин зогсөвчөөрөлгүй гарал үүсэн гэрчлэгээ мод оруулжсныг сонгоор хөндрүүн цагтаа гэлсэн. Метролж шалгаж байна. Одоо эдгээр машинуудын экологи зэвсэлт гүнлэг нь гарааг байгаа. Гараад хуулийн дагуу эргүүр үүсгэж шалгах болно. Тэгээд танахаас одоо урд нь тэ хулгаймод тээвэрлсэн машин саатуулаад одоо улсын орлого болгоод эргүүр үүсгэж шалгаж ирсэн машинд байна. Манайд бас урд өмнө эргүүр үүсгэж шалгажсан машинтай моднууд байгаа. Энэ одоо бол сонгоор хөндрүүн цагтаа гэлсэн журмын машинд 2-3 машин бол өмнө эргүүр үүсгэж шалгаж мод болон машинууд нь бүгд хураагдсан баг. Улсын орлого болсон. Одоо бол энэ 6 машин маань хулгаймод тээвэрлсэн 6 машин маань ер нь бол эрүүг үүсгэхэд ер нь шалгаж байгаа юм тий. Шалгагдана. Одоо бол метролж шалгаж байна. Яванд удахгүй эрүүг үүсгэж шалгана. Экологи эдийн засгийн үнэлгээ гарсан тохиол эрүүг үүсгэж шалгах болно. За баярлалаа. Эцэг миний алтан гомроо ингүй тансаг байгальда хайртай баян түүхэндээ хайртай онцон хөлгөөр орндаг ятсан оюун мэдэгт хүмүүс хайртай За ингээд бид бүхний нэвтрүүлгийг та бүхэн үзлээ. Хэдэн цагийн үед амар замаар яаж хулгаймод тээвэрлж орж ирдгийг та бүхэн нүдээр харлаа үзлээ. Бид бүхэн цаашдаа дахиад модны хулгайтай тэмцэх болно. Цаашдаа үргэлжлүүлж явах болно. Нэг ер нь бол нэлээд дөрвтэй арга хэмжээ бид бүхэн авна гэж бодож байгаа. Тэгээд бид бүхэнтэй хамтарч энэ талаар хамтарч ажиллах байгууллага хувь хүмүүс байх юм бол бид бүхэн хамтарч ажиллах бэлэн байгаа шүү гэж үзэгчтэй хэлье. За ингээд дахиад нэг он хэрэглэх газраа нэг хэлчихээ тийм ээ. Ингэж ажил хийхгүй он хэрэглэх газраа. Он хэрэглэх газрын дарга юм бэлээ. Тунгалаг дарга ажлыг ингэж хийхгүй. Энэ одоо А4-ийн цаасан дээр нэг юм канал очоод он күл бүтэн он хэрэглэх газрын хийсэн ажил гэж ингэж суухгүй шүү гэдгийг дахин анхааруулъя да. Тэгээ ингээд маань өдрөлгийг тийм таалан сууж үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд бүгдээрээ байгаль орчноо хамгаалъя. Иргэн бүр баг ч гэсэн хувь нэмэр оруулж үр хөвгт үр ачтай цэвэрхэн байгаль орчныг үлдээ үзэгчтэй. За ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түрүү баяртай үзэгчтэй. Энд чи багсан төлөө шантаны чи шатгаа. Эцэг бурхны өршөөл чигэн төлөврөө. Хайрхих төлөвлөгөө. Энэ хүүгийн амьдралыг чинь дурсан тэнгэрийн хойд бүлгөө. Өшөө гараа хэлээр хийсэн бүх нүгэл. Хүчтэйгийн бордоо болсон цаг чинь шүүхийн гүтгэл. Үдсэн бодлоггүй алхам бүр чинь тэмдэглэдэн. Үхэл чинь хизээ. Өнөөдрийн шүгэ зөвхөн маргаашийн зүнэл. Өчиг зүйн болсон тохиол дараагийн шагнал. Өшөөгийн эсрэг дахиад нэгэлтийн тойрогт. Үш хонхон би бахна зөрчилдөөний хориг. Хараад үзэх хүмүүсийн харилцааны соёл. Харатасны бичээс